Дээдлэтэй холбоотой нэг хэдэн funny юм асууя заа даа. Одоо чиний хувьд хамгийн funny дугаар гэвэл чи аль одоо оролцогчдыг mention хийх вэ? Коммент хэсэгт mention хийх юм уу? Үгүй, зүгээр шүү. Шууд амаараа mention. Funny нөө. Хэн бэ? Тэр нөгөө нэг залуу чи үлээ, нөгөө нэг морил яриад байдаг нэг залуу юм аа. Морил. Морьтойгоо л гээд байдаг залуу. Хэн билээ? Дашка билүү? Ишка билүү? Биш, хэн билээ? Нэг Онсар гээд нэг охинтой хамт орсон нэг залуу байд. Тэр funny. Тэр л funny, морил гээд байдаг. Тэр чинь нөгөө нэг оролцогчд нь жоохон мангар байх тусмаа гоё юм билээ шүү дээ. Үзэхэд Үгүй, зүгээр нөгөө нэг юм яг үнэнгээ хэлчихдэг хүмүүс байд. Тэр чинь аймар гоё байдаг. Яг тийм шүү дээ, тий. Яг өөрөө те ингээ бүтэлгүй бол бүтэлгүй гэдгээ хэлчихээр аягүй гоё. Шууд ингээд ингээд худлаа хэлбэл баригдаад байгаа, тий. Тийм, тэгэхгүй бол ингээд худлаа күүлрээл ингээд байхаар чинь угаасаа хүн мэдэгдэн шүү дээ. Манай хоёр дээр дор нь юу Яаж яхад нөгөө заяа түрүү чи барьцдаг болохоор шууд ингээд так так гээл бариал ерөөсөө. Би гоо шууд аягүй шударга за шаага те гэж. Тэгэхээр манай шоуны оролцогчдоо сааж гоё. Өөртөө итгэлтэй, тийм. Зоригтой хүмүүс орж байгаа шүү бас, тий. Чинь бас жоохон эвгүй юм л шүү дээ. Яг нөгөө нэг лайк гаргах мөч чинь те. Яг нэг за зин намайг яг таалах юм болоо яахаа бол энэ тэр гэдэг. Би лайк гаргасан чинь доошоо байвал би бантах юм болоо доошоо гаргах юм билээ тэгээ бараг. За тийшээгээ би муу хүн болчихлоо. Надад хэцүү байна..